Болгоо сэн шалгалтад оролцох гэж байгаа. Дуунаар минь сайн бацхан уу? Надын бодон чимэг гэдэг одоо Өвөр Монголын Тариалан их сургуульд сурч иж байгаа. Юуны ураг та бүхэндээ улсын шалгалтын өндөр амжилтыг хүсэн зүхэнж байна. За тэгээд ардчаан аав ээж, ахトゥ сатан, ачид багш наар хүй олон хүмүүс чин сэтгэлийн халуун зоргочулж байгаа юм чинь та нар бидний итгэлтэй хүсэн зорготтойгоор шалгалтын талбарт алхам орох хэрэгтэй. Улсын шалгалт гагцхой эрдэм мэдлэгийг шалгахтаа биш. Бас нэгэн талаар би сэтгэлийн төсвөр төвчээрийг шалган сордов. Шалгалтын 2 өдөр дон шалгалтанда бүх анхаарлаа төвлөрүүлж, шалгалтаа хүндэтгэж, нарийн нам байгаараар хандах хэрэгтэй. Сор мэдлэг бат бүх хүтэн чадлаараа чармайсан юм бол хүчин үр дүн лавтай та нарыг өсөрдүүлэхгүй гэдгийг бат итгээрэй. Тэгээд шалгалтанда харамсал үлдээхгүйгээр мэрийн чармайгаарай.